Энэ зайлшгүй дэмжих ёстой төсөл байна. Ер нь бол Монгол улсын энэ хөгжлийн нэгэн том бодлогын өрөөнд яригдсан зүйл маань жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх асуудал шүү дээ. Бид энийг бол яриад байгаа сэргэлэн цайдтай энэ талаар л ер нь цөлийн үед ярьдаг болоод байна л да. Тэгээ энэ нэгдүгээр асуулт бол энэ Арангай өвсгөл болгон дорнод гэдэг энэ нэлийн газар аймагуд байна. Тэгээ энэ аймагуд дээр хуваарлтаа яаж хийх юм бэ гэдэг дээр нэг тодорхой хариулт өгөөч. Ер нь одоо боловсруулах үйлдвэр тэр цума хүнсний дагаа боловсруулах, сүү сайл боловсруулах, хуурай сүү боловсруулах, мал нядлах, мах боловсруулах гэдэг үнэхээр л одоо орон нутгийн хэрэгцээтэй юм үйл ажиллагаанд бол зарцуулахар бол заацсан байна. Тийм болохоор энэ дээр хуваарлах, яаж энэ төслөө шалгуулах юм, яаж энэ шиг санхүүжлэл хийх юм, ямар ямар аймагуудад ямар хэлбэрээр нэг аймагт одоо хэдийн хэмжээний одоо хөрөнгө мөнгө хуваарлагдах уу гэдэг энэ төсөөлөлөө энд хариу хэлж өгөөч. Хоёрдугаар Сэрэглэн цайлыг олдсон дээр нэг асуулт асууя. Энэ одоо хавар цаг болоод энэ ноолуур одоо гарах цаг нь болчиход байгаа юм аа. Тэгээ энэ асуудлыг нэг энэ байнгын ороогоор оруулж ирээд үнэхээр энэ ноолуур гэдэг асуудал маань Монгол улсын стратегийн бүтээгдэхүүн юм уу? Стратегийн үйлдвэрлэл мөн үгүй юу гэдэг дээр нэг хариулт хэлээ. Бид нар үйл ажиллагаагаа нэг жигдрүүлээд нэгтгэхэд хамтраад энэ байнгын хороо юмлуугаа оруулаад ингээд түрээж явъя гэж бодсон юм байна. Энэ дэлхийн зах зээлийн чинь 48% нь хятадын одоо ноолор босруу юу хятад ноолор за 40% нь бол Монголын ноолор эзэлдэг юм байна шүү дээ. Үндсэндээ бол бүхэл бүтэн энэ дэлхийн 50% нь одоо ноолорын зах зээл дээрх тоглогч нь бол Монгол улс л гэж би ийм мэдээлэл аваад байгаа юм л дээ. Үнэхээр дэлхийн хэмжээний 50% тоглогч юм бол бид нэр энэ тогсон шиг тоглоё л дээ. Нийт жил болон гарсан ноолуурынхаа нэг 80% шахуу гадагш нь хятадуудад өгч гаргачихад өөрөөсөө нэг 20% дээр нь бөөсдөг янз янзын хялгас ноолууртай холж игод ноолуурынхаа нэг бүтээгтүүнийг хийсэн болоод шүлцсэн болоод ингээд нэг тоглож яадаг. Ингээд нэг үйлдвэрлэе явуулж яадаг. Тэг би болож юу үсэж байгаа нөхөр ерөөсөө дэлхийн зах зээл дээрээ тоглоё. 50% ноолуур гаргадаг юм болоо 50% хэмжээндээ болоо зах зээл дээр нь оръё. Энийг ер нь та бүхэн яг яаж хараад байгаа юм бэ? Үнэхээр тийм хэмжээнд байгаа болоо засгийн газрын бодлого болоод нэг үйлдвэрлэе аваад явуулд. Энэ чинь 3 их 80 хүртэл хэмжээний мөнгө төгрөг одоо олох болцоо байна гэдэр гисэн ийм судалгаа гарч ирээд байна шүү дээ. Эдийн засаг хүнд байгаа нөхцөл байдал эн чинь үнэхээр бас нэг гжигдсэн ийм асуудал болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас нэг хариулт хэлж өгөөч ээ гэж энэ хоёр асуултанд хариулж өгнө. Яр уу сэргэл сайдэр бол 38 микро. За, Өтрэдэн гişний хариултанд хариулъя. Асуултанд хариулъя. За, энэ төслийн амар хүрээ энэ аймагуд сонгогдсон. За, Арангай, Дорнод, Булган, Дорнод, Дундгов, Хинтээ, Сүхбаатар, Өвөрхангай гэж аймагуд сонгосон. За, манай энэ ИФАД гэдэг энэ олон улс өгдөөч олон улс хөгжлийн сан өөрөө бас энэ сонгох шалгах юмд орсон. Төрүүн бас өмнө үр дүндээ сайн явсан юм удаа бас баталгаажуулъя. Илүү үр дүнд хүргэе гэсэн байдлаар бид нэргээ сонгосон. За, сумдаа сонгохдоо шалгуур үзүүлэлтүүдийг тавьж байгаа. За, энд нь ядуурлын төвшин, хүн амын тоо, ядуу өрхийн тоо, малын тоо, мөлчийн өрхийн тоо, ижил төсөлтэй хөтөлбөрүүдтэй давхцахгүй байх. За, үйлдвэрлэл цаашид өргөжүүлэх боломж шаардлага, зах зээлд нэвтрэх боломж. За, тэгээд төслийн үр ашигтай өргөжүүлэх үүднээс газар зүүн байрлал гэдэг ингээд олон зүйлүүдийн бас сонгож сумдаа сонгоно гэж төлөвлөж байгаа. За, тэгээ энэ төсөл хөтөлбөрүүд бол ер нь бас өмнө нь хөдөөж хөгжлийн сан өөрөө хийж байгаа учраас бас тодорхой суурь судалгаатай. Бас 11 оноос хойш өнөөдрийг хүртэл бас 5-6 жил явцсан учраас бас үр дүнгээ үзэх ийм зорилготой хөтөлбөр хоёр дахь шатна. Ийм учраас бол энэ аймагуудын хуваарлт сумдын сонголт бол бас ардсангуу гайгүй болчих واخа гэж бодож байгаа. За, бид нэр бас 14-5-ны үеэр бас уулзаж зарим нэг аймаг сумдаа бас нэмэх чиглэлээр бас ярьж хөрч байгаа зүйл байгаа. За, хоёр дахь асуудал ноолорын хувьд бол хөдөөж хуй яам засгийн газраас бас бодлого барьж байгаа. Бид ноолоргийн хөтөлбөр бий болохоор ажиллаж байна. Монгол улс 8500 орчим тонн ноолор авдаг. Үндсэндээ 500 орчим сая долларын борлуулалт хийгддэг. Манай нийт ноолорын 40 орчим хувийг бол чэнжүүд худалдаж аваад гадагш нь гаргадаг, экспорт нь. Тийм учраас бол бид аль болох энэ ноолуура болж игэл одоо бүгдийн чадахгүй бол тэрнээсээ 70-80% ч гэсэн өрснө аваад тэгээ энд дэх хас боловсруулалтыг хийгээд ингээд худалдаанд оруулах, үйлдвэрлэлд оруулах чиглэлээр ажиллаж байгаа. Тэгээ бид нэр ноолуур гэж хөтөлбөр засгийн газар дээр баталж гаргаад тэгээ гишүүдэд танилцуулаад энийг хэрэгжүүлээд явна гэсэн бодолтой ажиллаж байгаа. Тун удахгүй танилцуулагдана.
За баярлалаа нэг хоёр